Энэ өрийн таацтай холбоотой асуудлууд энэ хуулиар ингэ шийдэгдэн л дээ. Тэгээ байнга орондоо зөвхөн нэг асуудал яригдсан үү гэдэгэд одоо дахин тодруулах хэрэгтэй байгаа. Яг нь одоо ингэ сүлээд засгийн газар ингэ их хурлын гишүүдийн ингэ тодорхой асуудлуудаар ингэ барьцаан давдаг болоод байгаа. Одоо жишээ нь нилээд ял бүр ингэ их хурл дээр яриад ойлголцоод жишээ нь одоо Улаанбаатар хотод үнэхээр хэцүү байдалд орсон хэдэн сургууль байгаа шүү дээ. Цөөхөн сургуулийн асуудал байгаа байхгүй. Одоо манай хаан уулын 32 дугаар сургуулийн хүүхдүүд 2 жил гаруй гудамжинд байгаа. Тэгсээ одоо яг энэ хуулийг ярьж байгаа үед за юу гэдэг одоо энэ гишүүд дэмжихгүй бол одоо хорно гэж байгаа юм уу? Тэнд тэр олон мянган хүүхдийг хохироогоод чинь өрийн таацны асуудлаас болоод одоо хэдэн мэблийн үн тавигдсан гэдэг засгийн газрын хуулаар шийдэгдээгүй ботсон байгаа. Ингэж хандхыг би бол эсэргүүцэж байна. Та нартай өрийн таазаа ярь. Энэ том хөрөнгө оруулалт энэ олон зуун тэрбум асуудал төрний асуудал ерөөсөө бид яриаггүй. Угаасаа энэ амьдралаар гарч ирсэн үнхээр сургууль нь нураад унчихсан одоо бохирн задарчихсан үнхээр хүүхдүүд нь гудамжинд гарцсан энэ сургуулиудын асуудал 3 үйлчээр хилцэж байгаа сурчж байгаа 4 үйлчээр сурчж байгаа гэж дандаа тулгунтсан. Тэгээ ингээд төрүүнээсээ шийднэ гэдэг ингээд шийдчихэд тэгээ яг засгийн газрын хурал дээр очихлээрээ одоо юу гэдэг их хурлын гишүүдэд ингэж ойлгуулах нь зүйтэй. Одоо махан дээр нь ойлгуулна гэж байгаа юм уу? Одоо чи бидэн дээр үшлээ чи артүмний хүүхдүүд дээр ойлгоод байгаа байхгүй юу? Тэгээ хойш нь буцаагаад одоо хэдэн сар 7 өнө худлаа яриад одоо ингээд барилгын шийдвэр дууслаа шүү дээ. Бүх юм зарлагдаад ингээд кампан билэн хүлээгээд ингэж яддаг. Тэр засгийн газрын хүн суртал тэр нэг тэрнэг сургуулийн ганц хоёр тэрэн төрүүдээр өнөөдөр Монгол улсын бүх төвтө өөр засгийн газрын энд бүх асуудал яригдахтай тулчаад байгаа байхгүй юу? Ингээд асуудал хандж болохгүй шүү дээ засгийн газар. Арай тэнцэж шүү дээ. Та нар ийм хүүтэн сэвдэг нь хүүхдүүдийн хувь заяа тоглодгоо болилтоо. Тэгээ олон сургууль байхгүй шүү. Та нар яваад очиж үзэлтэй. Юурээс одоо уус тэгэхээр ингээд тэнцээ жагсаа цугдаа яагаад үнэхээр арт хүмүүс зөвхөрөө барж байгаа шүү дээ. Зөв шүү дээ. Бид л хэдний тад гахаас орох байхгүй. Ингээд хэлсэндээ бай. А эсвэл тийм худлаа битээ амал. Очиж хүүхдүүдтэй хэл. Тэгээ бидний дунд нь ингээд тийм очиад ингээд бүхэн шийдсээ засан гартаа яад ерөнхий сайдтаа бүгдэн дуусаад тохирлоо бүх сайд нар байгаад тэгтэл тэгээд засан газрын хурлаар өрийн таазыг нэмж өгөөснөш энэ асуудал чинь шийдэхгүй буцаасан баахгүй. Тэр нь хэдэн зуун тэрэн төрний асуудал энэ таны дэд үүсвэн эрчим хүч уул уурхаа энэ таанад тэр том мөнгө тэндэл ярьдгийн байгаач. Дунд нь бити хэдэн хүүхдүүдийг барьцаалаад вэ? Эн чинь бол ерөөсөө огт таалагдахгүй нэг хэлмээр байгаа.